Дэлхийн монголчуудын Angel Radio 88.3 урлаган дээр сугаад харуулan сонсож буй эрхэм таны энэ өдрийн амар амгаланг дахиад айлтгая. 7 хоног бүрийн даваагаас баасан гарагийн яг энэ цаг мөчид радиогийн 2 дугаар студиэс та динозавр амьдаар нь харсан уу гэсэн уриатаагаар үлэг гэрүүлийн үеийнхэн нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд шууд өрдөг. Яг одоо Улаанбаатар хотод 16 цаг 10 минут болсон. Өнөөдөр 2025 оны 9 дугаар сарын 16-ны мягмар гарагийн үлэг гэрүүлийн үеийнхэн нэвтрүүлэг маань ийхүү эхэлж байна. За, өдрийн За, өдрийн мэнд хүргье. Студид хөтлөгч Анжгаа гэрлээ. За, найруулагчаар Өнөр баяр нар ажиллаж байна. За, манай Анжгаа өнөөдөр арилгасан сонгон шиг болчихжээ. Аа. Өчигдөр инглээ. Бас нэлээд хүмүүстэй уулзч муулзаа суусан чинь манай үлэг гэрүүлийн үеийнхэн чи айгүй хүмүүст бас таалагдж байгаа юм байна. Тэгсэн чинь тэгсэн байхгүй юу гэд нөө нэг амралтаар гардаг киноныг л сонссон юм шиг байна. Тэгснэл тийм нэг кино байсан чинь санаж гинүү, тэр ерөөсөө ярихдаггүй байх лээ мэлээ гэд амар хууч хөөрлөө нэг нөхөр. Тэгэхээр нь би нэр одоо гоё л хүржл байгаа юм байна, хүмүүст хүрээд байгаа юм байна. Нөгөөдөл чинь ингээд өөр өөрсдийнхөө төсөөллийг дотроо бий болгоод байгаа юм байна гэж л хөөрлөө бас. Тийм. За. За, тэгэхээр өнөөдөр мягмар гараг болгонд бид нэр одоо дуулж өссөн, сонсож өссөн дуунуудынхаа, дуу хөгжмийнхаа одоо дурсамжийг сайхан хуваалцдаг. За, тэгвэл өнөөдөр бүр цусын нойлно. Баллаад хайчихъя. За, галзуу хөрвүүлсэн гадаад дуунуудаа гэж сэдвэр бүгдээрээ сайхан дурсамжаа хуваалцсан. За, тэгээд үлэг гэрүүлийн үеийнхэн бид гадаад хэл муута угаасаа мэддэгчгүй орос хэл үздэг байсан шүү дээ бид нар чинь, тий. Орос сургууль сурдаг байсан нөхдүүд л орос англи хэл, орос франц хэл мэл, орос герман хэл мэл гэж үздэг байсан. За, манус бол дийлэнх нь бол одоо хөөрхий орос хэлэл үздэг байсан. За, тэгсэн мөртлөө бас ч гэж барууны урлагт бас дуртай явсан, тий. Бас нэг Сара forgettiamo гэх, тий. За, тэгэхээр киноны дуунаас эхлээд Итали, Англи, Герман дуунуудыг ч гэсэн өөрсдийн сонсгол дээр одоо тулгуурлан орчуулж шууд хөрвүүлээ, те, монголчилж дуулдаг байсан. Энэ бол яг энэ үеийг бид нар угаасаа даваа туулаад гарцсан. Тэгэхээр өнөөдөр хэдүүлээ яасан бах нөө. Яг тэгээд одоо ичид нэрлэхэлгүй. Ингээ юундаа ч ичгүй угаасаа мэдгүй юм чинь, те. Тий. Тэр үед чинь тий. Яг тэг дуулж байгаа хүн од байсан юм чи. Тийм штэ. Тэгээд юу ичих нь байдгаа тий. Тэр чи од бол ингээд гадаад дуулж ийн гээл, тий. За, тэгэхээр тэр одоо ичид нэрлэхэлгүй дуулж явсан дуунуудаа хамтдаа дурсцгаая. За, хамгийн алдартай нь магадгүй нөгөө нэг аав минь ч гэсэн, ээж минь ч гэсэн Беличита. Тэр нь болохоор Беличита гэдэг нь аз жаргал маргал гэдэг юм үг юм шиг байлээ штэ. Албаны оромоор Повери гэдэг тий ингээ хосын дуу штэ. Яг үнэ. Яг үнэ. Тэгээд яг энэ Итали дууны энэ оргил монголчууд Итали дуунд нэг уусж байгаа үед чинь нөгөө хашаанда би ганцаараа За. Гинштэй тий бас. За, тэгээ киноны дуунаас бол одоо ялчгүй ноход дөрвөн танкчны дууг бол бүр монголчилсан штэ сайхан, тий. Эргэн буудагч ээ. Яг үнэ. Эдэ хөөргөгч ариг. За, тэгээд гих мэдчлэн тэгээд үлэг гэрүүлийн үед хин гээч одын юу гээч дууг одоо яргалж явснаа нэг нөгөө бүгдээр ичиж зоохгүй ярилцъя одоо. Тэгээд хамгийн их нөгөө нэг хүмүүсийн дунд бүр амар одоо ч гэсэн инээддэг дуу чинь нөгөө нэг ваяа чуая гэдэг дуу, квая квая л гэдэг дуу байсан шүү дээ. Тий. За, яг тэ ингээд нөгөө нэг жинхнээсээ нэг ингээ орчуулсан чим шиг тэгсэн мөртлөө ингээд нэг хамтлаг дуулсан нэг дуу байдаг байхгүй юу? За. Тэр нөгөө нэг Ганхуу ахын одоо Ганхуугийн махыг одоо дараа нь харгалаа. Чи юу гэж алгадчих. Ганхуу ахын Шараар гэдэг хамтлагийнхан дуулж ирсэн шүү дээ нөө. Yellow River. Тэр чи юу гэж дуулаад идэг лээ? Мэдгүй юу нэг юм гоё хүүхэн мөхөн болгоод дуулаад байдаг штэ, тий. Тэгтээ энэ дээр чинь болохоор бид нэр дээвэр дээр суудаг Карлсон, дэндүү бүдүү Карлсон. Тэгтээ тэд нар Карлсоноор дуулдаггүй, нэг өөр өөр гоёор дуулаад байдаг. Ям шилбэ хүрсэн гизэх. Яг үнэ. Дарсан гизэхтэй. Дарарарарара. Энэ Английн Кристи гэдэг хамтлагийн Yellow River гэдэг дуу. За. Аха. Шар мөрний ч тухай дуу биш. Зүгээр л нэг ийм Yellow River гэдэг ийм л дуу байхгүй. Энэ арай л нэг ийм нөгөө нэг гитараар ингээд орцон дуудагдчихсан. Гэхдээ нэг арай нэг ийм нөгөө нэг юу гэдгийг тухайн ориг дуутайгаа ойролцоо дуу өгтэй ч гэдэг юм. Энэ ориг дууны их гоё дуу байдаг шүү дээ. Юу гэдэг вэ энэ чинь? Би ингээд ганцаардаад байна. Тэгээд гараад одоо өөрийнхөө эрхчлөөг олохоор явлаа. Тэр эрхчлөө мань байгаа газар нь бол тэр Yellow River гэдэг газар юм аач гэдэг л. Тиймэрхүү л үгтэй дуу байдаг шүү дээ. Тийм нэг актер ухаантай философны дуу бол ерөөсөө байдаггүй. Зүгээр л ингээд намайг гараа явхлаар одоо найз охин маань хойноос дуудах байх та. Тэгээд би тэнд одоо түүний хүлээндээ одоо тэр нь Yellow River ч гэдэг юм уу, шар мөрний айжууд ч гэдэг юм уу. Нэг тиймэрхүү л нэг сонирхол үгтэй дуу байдаг. Би яг сайн санахгүй л байна л да. Гэтэл нэг тийм би нэг өмнө энэ ямар лаг дуу байдаг юм бол орчуул уншаад үзсэн чинь үг нь нэг тиймэрхүү л юм байсан. Энэ нэвтрүүлэг гацчлаа. Найрлагч нь мэдж байгаа мó, тэр цаана маань дахиад өөр мөр юм нөгөө нэг янз бүрийн өөр үйлдэл хийхлээр тэгээд нэвтрүүлэг чинь гацаад байдаг шүү манайхаа. За, би танд дээр тэ энийг бүр ингээ гоё үйлдэлтэй дуулж үзүүлэх үү? Дээвэр дээр суудаг Карлсон, дэндүү бүдүүн Карлсон, айхтар хоёр хулгайчийг бариад авдаг Карлсон, Карлсон гэж дуулдаг шээ. Бүр. Наа чи бараг урлагийн хөтөлбөр дээр дуулж байгаа. Айхтар хоёр хулгайч амар. Тийм байна. Йоо, за өөр таны нөгөө нэг модерн модон таглаа гэж хэлдэг шүү дээ. Бид нар чинь бүр модон таглагийн дуунуудыг бас амар дуулдаг байсан шүү дээ. Ямахо Ямаса шүү дээ. Ямахо Ямаса нөгөө нэг кола хамтлагийн дуу байдаг шүү дээ. Хоёр сайхан момон жуулаа гэж нэг дуу байна. Аа, ламбада юу? Ээ, ламбада хоёр сайхан дуу байна. Elton John-ы Sacrifice-ыг бас амар дуулаад байдаг байсан шүү дээ. Юу гээд байдаг байсан бэлээ. Гэтэ бас нэг юм үгийн дөхүүлээл чаваас ямар ч байсан дуулдаг байсан. За, миний амар сайн мэдж байгаа дуу Энтэмпэн цоорч юм угаа харахгүй болжээ. Иймэрхүү төмпөн их дэлгүүрт байна уугүй юу? Муура нохой гэж. За, нэг юм дуу байна. Би бараг л италиар дуулчихж байгаа шүү энэ чинь ерөөсөө. Тэ, бараг л италиар дуулчихж байгаа. Тэ. Йоо. Бол бас надад ч зөвөр үгчлэх юм бол Этүмпэн цоона сара perché гэд бас төвлөд байгаа сте. А, тэгээд байгаа харин. Гэтэ зүгээр шууд монгол руу болохоор гоё яваа сте. Энтэмпэн цоорч гэхлээр ч айгүй гоё яваад байгаа. Йоо. Хэлэг аваа ячих юм аа нэр. Яг нэг ийм дуу байсан. За, ахаад дээр нөгөө нэг юу Boney M, Abba Мабагийн дуунуудыг бол манайхан самарсан. One way ticket гэдэг чинь бас нэг дуу болгоцсон л байдаг байсан. За, тэгээд манайхны ийм нэг юунда тоглоомдоо хэрэгэлдэг байсан дуунуудыг чи ингээд сонсонгууд зарим нь амар лаг тийм нөгөө нэг эстрадын лаг дуунууд байдаг штэ. Тийм дуунуудыг бид нар ингээд тоглоомдоо хэрэгэлсэн. Одоо жишээл хөөрхий Германы нөгөө нэг Чингис хаан гэдэг хамтлагийн чинь яг тэр Чингис хаан гэдгийг чинь бол манайхан алсан штэ. Тэгсэн. Тэр очоод юугаа маажаад яасан юу яа ёо сүйтгэсэн. Тэгсэн чинь тэр нь тийм байгаагүй шүү. Тийм үгтэй ерөөсөө байгаагүй. Гэтэ яг уу Чингис хаан олон хатантай байсан гэсэн үг бол байдаг юм байл л дээ. Ингээ хойл нөө Гэтэ юм уу маажаагүй юм байл л шүү дээ. Сонсдог урлагаар бүр хойлоо орчуулж өгсөн шүү дээ. Тэгэхэд чинь бүр Чингис хааныг бол үнэхээр магтсан юм байл шүү дээ. Тий. Сархад түнтрөөд яагаад тэгтээ амар дайчин маачаа Чингис гэдэг бүр яг л магтаж дуулдаг дуу юм байл шүү дээ. Чингис хаан тий ингээд маш олон хатантай байсан гэсэн үг бол байдаг. Гэтэ хээр очоод юм уу бол маажаагүй юм байлээ. Тий. Тэгээ манайхан ч тэгсэн шүү дээ. Йоо. Тэгд дуулсан тий. Йоо. Тэгээд ер нь ингээд гадаад дуунуудыг маш их хөрвүүлж одоо яг та нөгөө хэл мэдэхгүй юм чинь тийм үстэй өөрсөндөө дуулахад амархан болгоол тэгэл янз янзын үг зохиогоол тий гоё. Тэгээ бүр нөгөө юу яцсан байсан мэт те. Нөгөө би хамгаалагч киноны дуу штэ, нөгөө Уитни Хьюстны дуулсан. Тэр чинь зүгээр л манайхан бараг юу гэдэг лээ нэг аялгау оруулаад дуудангууд нөтх нь YouTube дээрээс гараад ирдэг наасан те. Энда гэхлээр гараад ирнэ штэ тэр чинь. Энда гэд тэгэл дуулахлаар гараад ирнэ штэ тэр чинь маш амархан. Йоо. Тий. Хөөе. Манайхан байна штэ те. Тэгээ яг энэ ирчин одоо ч гэсэн энэ Gen Z минзитүүдийн үед ингээд нөгөө нэг сулраагүй гэх юм уу хайш энэ дэр лаг дэлхийн одуудын тэр нөгөө нэг постнуудаар очоод амар монголоор comment бичсэн байдаг те. Бүр. Бүр тэр нэг Украин хүүхэн билүү хаанах хүүхэн? Арай Украин биш байгаа. Энэ зүүн Европын л нэг улсын хүүхэн нөгөө нэг хэний дууг алаа үсттэй тэр нөгөө нэг Марин Керигийн дууг. Юу гэдэг дуу юм гэдгсэн чинь юу гэж нэг тэмцээн уралдаанд ороод уу? Аа тийм. Бүр нөгөө нэг авиаслаг монголчууд гэдэг шиг тийм тэмцээнд ороод тэгээд шууд тэрэмгээрээ дууссан. Тэгсэн нэ бүр гүрийгээ дуурлаад байдаг тий. Бүр жинхнээсээ. Үгүй наад чинь нөгөө нэг юу гэдэг дуу биш юм уу гэдгсэн чинь те. Үгүй. Кенли гэдэг дуу. Ууг дээр нь юу гэдэг дуу нэртэй ч үлээд тэр. Би клипийн санаад байна нэг юм бассейн шиг усан дотор ингээд нэг юм хөвдөг юм дээр ингээд хөвцсөн ингээд дуулаад байдаг аахгүй юу? Тий. Ууг нь өөрөө дууных нь нэр нь арай өөр л дээ. Тийм ээ. Наад чи одоо Марин Керигийн тэр дуу биш үү гэсэн чинь те. Үгүй. Кенли гэдэг. Кенли. Ливи тату. Алсаа тэр үг юм бол алс. Гэхдээ тэрний хажууд бол бид нар бас ичихгүй шүү. Бид нар ч одоо бас ингээд үг мөнгө орлуулад бас те ингээд нэг монголчлоо дуулаад исэн байхгүй. Йоо. Аавын зулай 10 хэдэн сөөсөр үстэй ээжийн зулай. Наа чи юу хэний дуу нөгөө нэг Бони юм болов уу? Үгүй хаа. Норман ямар Крис Норманы дуу юм шүү. Аяа сонсохоор нөгөө юу штэ нөгөө нэг Stumbling гэдэг дуу штэ. Stumbling гэдэг дуу. Йоо. А тэгээ Without You гэдэг дуу штэ. Without You гэдэг Марин Керигийн дуу биш юм уу гэсэн чинь. No. Кенли. Тэр нөгөө нэг авьяаслаг тэр нөгөө улсынхаа авиаслын дөрвөн одоо бодвол тухайн үе улсынхаа л урлагийн томчууд л сууж байгаа байлгүй дээ гэсэн. No, Кенли. Амар шүү. Тэгтээ тэр юу яасан баха. Одоо манайхан ч бас нөгөө нэг авиаслаг монголчууд эднэрийг бас нэг сонирхолтой анх гарч яхад нэгээд нөгөө хүмүүсийн анхаарлыг татахын тулд албаар нөгөө жүжигчд мөжигчдийг оруулцдаг байсан шүү дээ. Самруулах гад тий. Тэгээ тэрэн шиг бас оруулж моруулсан юм болов. Магадгүй. Арайч тий нэр. Тий. Йоо, хилэг аваач. За. За, манай шууд эфирийн утаас 77 77 38 83 утас маань нэгдлээ. Хэрв та гадаадаас холбогдохыг хүсвэл 77 77 88 30 гэсэн утсаар холбогдоорой. За, өнөөдөр бид бүхэн хамтдаа галзуу хөрвүүлсэн гадаад дуунуудаа гэж гэдэг сэдвээр дурсамжаа хаваалцж байна. За, утсаар ярих дөрвөн соёлыг сануулчих манайхаа. Хэрв та яг одоо замын хөдөлгөөнд оролцож явбал хөдөлгөөнөө төр зогсоогоод утсаар ярихаа мартуу за. За мөн машиныхаа Bluetooth-д утсаа холбосон эсвэл жихвчээр ярьж байгаа зам спикер дээр тавьж ярьж байгаа тохиолдолд таны яриа царгиж эсвэл бүдэгхэн сонсогддог учраас эдгээр төхөөрөмжүүдээс утсаа салгаад радиогоо унтраагаад утсаараа яриарай. За, радиогоо унтраагаад гэдгийг би ингээ агүй сайн тайлбарлаж өгдөг шүү дээ. Одоо битэрийн ярьж байгаа энэ яриа студиэсээ гараа тэр богд уулын орой дээр байгаа манай соёмтой толгойн энд байгаа станцаар дамжаад таны төхөөрөмжөнд сонсож байгаа төхөөрөмжөнд очлоо нэг 2-3 секундын зөрөө гарнаа да. Тэнгүүд манайх ингээд радиогоо сонсож яриад байдаг шүү. Тэгэхээр мэдээж яаж ч бодсон хоцрогдож сонсогдно. Таны яриа бас давхар сонсогдоод байдаг. За, эхний сонсогч 9116 та дугаартай сонсогчтой холбогдлоо. 9116. Angel Radio. Хатамбаа юу? Байна уу? Байна. За ямар дуу юу болгоод дуулж? Шууд дуул. Аав минь сэгсэн ээж минь ойсон бэлий шатаа. За. Аав нь эсгээд ээж нь ойсон юм уу? За. Тумпун цоорлоо сарачи үний карач гэдэг. За. За, тийм л дуу энэ. Гэхдээ сануул зөндөө юм байна. Мартсан байна. За. Өөр. Харин ярьсан дуунуудыг ярьчлаа шүү дээ, тий. Тийм. Гэхдээ аавын эсгсээ ээж ойсныг дуулаагүй дээ. Дуулаа. Хамгийн эхлэн энэ нэвтрүүлэг эхлэнгүүд дуулсан. Оо, за. За. Мартсан байна. За, баярлалаа. За, баярлалаа. Нэр Jennifer Lopez-ийн тэр On the Floor гэдэг дууны эхэнд бол яалч байхгүй л яаж сонсон л ядуусаа нар мандна гэдгийг шүү. Яг тэгж монголоор хэлдэг. Ямар дуу вэ? Яа, клип ярьдаа. Үгүй. Jennifer Lopez энэ дээр. Яг эхэнд нь, бүр эхэнд нь тэр чинь нэг ингээд нэг хинтээ Pitbull-тэй хамтарч дуулсан шүү дээ. Pitbull яасан is on the floor гэдэг нэг үг хэлэнгүүт ард нь ядуусаа нар манднаа. Яг монголоор хэлдэг. Тэр бараг би бодохдоо энэ үндэсний телевизээс нэг нь хэлсэн баг гэж. За арай. Яачгүй тийм аа. Яг тэгж хэлдэг байхгүй бүр. Йоо. Уртаараа метр сунаараа өргөөшөө метр агшаараа гэж ямар дуу юм? Аа. Наад чинь ийм нөгөө нэг уртаашаа метр сунаараа. Аа тэгвэл эн чинь юу яа штэ нөгөө нэг Стара Виктор Сеньора гэдэг дуу. Тэгвэл эн чинь нөгөө юу яа штэ юун дээр явдаг штэ. Тань руу нүүж явны нөгөө нэг агентийн эхнэр яг магнитофон дээр энийг сонсч байдаг штэ. Уртаашаа метр сунаараа өргөөшөө метр агшаараа сарабисо. Яа. Яг ингэдэг. Яг ингэдэг. За алаа исэн. Одоо шал малаа угаа гэд нэг гоё дуу байна гинэ. Энэ ямар дуу юм бэ? Юм болоо. Жохон танихаар нооттой нь бичмээр байна. Ноот тэр бичмээр. Нэг ноот уншдаг гэдэг тийм. Йоо, Жими хажаа ил бадаг дахилтанд балааруулдаг байсан. Би дээр дуулж өгсөн шүү дээ. Одоо дахиад нэг дуулж өгөх. За чи нэг дуулаад өгчих. AC дүнсү хэкэю аможи журпи ажери мерифа амижари жарика. Чи яг энэ итгэхийг яг энэ итгэхийг яг хаа сурсан. Ажари Америка, ажари Корея, кунами кукитун, кукари кукисун, жими хажа жими хажа аа. Гэ ойлтэг тэр чи. Йоо. Аа нэр. Аа нөө нэг Сабринагийн Boys чи бас алсан шүү дээ. Бөөс. Тийм, ёстой тэгсэн. Түмэн цагаан бөөс амар. Чи бүр амар шүү. Түмэн цагаан бөөс. За дараагийн Boys буюу хөвгүүд гэдэг дуу шүү дээ. 91 тэгтэгтэй дугаартаа сонсогдоод боллоо. 91 тэгтэг. Амжил радио. Оо тасарчлаа. Бүтлэн бөксөр байсан. За манай шууд эфирүүдээс 77 77 38 83 хэрэг та гадаадаас холбогдох хүсвэл 77 77 88 30 яана манай Жими хажаа тавьчих. Сабринагийн Boys чи яг тийм байхгүй. Тэр дээр чи банус айгүйх бүжгэлдэг байсан. Тэгээд түмэн цагаан бөөс гэдэг. Бөөс гэд тэгээд дуудаад идэг гэсэн. Аа юу нөгөө нэг Наташа Королевагийн дуулсан Маленькая страна харин ч бид нар нөгөө Оросоор сурж байсан болохоор бас ч гэж гайгүй дуулсан. Маленькая страна. Маленькая страна. За хоёр дуудлага зэрэг орж ирсэн. Аль нь холбогдох нь арцгаая. За 91 тэгтэгтэй дугаартаа сонсогчтой холбогдлоо. 91 тэгтэгтэй дугаар. Алло. За өдрийн хүргэе. За шууд дуул. Альпин батлоо Димитров. Аа би гэж явчих штэ. Хундагны дууг яаж чадах вэ? Наад чи цэвэр одоо яг эрүүл мэндийн бараг аптекийн эрхлэгч дуулж юмар дуу шүү дээ. Тий. За өөр дуу байна уу? Өөр тэр нөгөө шал малаа угаа гэдэг чинь нөгөө нэг Оросын рэпер нөгөө нэг дуу байгаад байгаа юм аа. Ямар? Шал малаа угаа. Чиматага яа яа гэдэг. Чимбатага явах юм уу? Цэрматага гэж байна. Цэрматага явах. Яг Оросоор бол яг ингээд одоо дуугийн сонсголоор яг тэгж сонсогдоод байдаг байхгүй. Аа за. Нэг хэсэг айгүйх шуугаад байсан тэгээд. Аа. Яг сая би бас та хоёрыг ярихлаар YouTube-ээр хайж хагаад аян сарах гээд гэсэн чинь олддгүй. За. За холбогдсонд баярлалаа. Өдрийн сайхан өнгөрүүлээрэй. За. Манай харин нөгөө яг рэпийн анхан үед нь гарч иржсэн нэг дуу байд юм аа. Нэг тэгээд тэрийг манайхан монголчлохдоо ингэж монголчилсан заяа. Ордопи Магна Конгресс Марл Боро Бонд. Йоо тэр нь яг ямар дуу юм? Юу гэдэг дуу гинэ? Мэдхгүй тийм рэпийн л анх үед гарч ирсэн. За. Нэг тийм soft rap маягийн л дуу заяа. Тэрийг ингээд тамхины хайрцагнуудын нэрээр нэрлэсэн. Ордопи Магна Конгресс Marlboro Бонд. Аа. За ийм л дуу байсан. Мэдхгүй. Манайхан харин нөгөө нэг юуг зүүдэн дормгүй явдлын дууг яг Кивигийнхэн яг гоё монголчлоод гоё дуулсан тий. Манайхны хамгийн гоё монголчсон дуу бол тэр нөгөө нэг юу ш Жилио Багуси Двависиоли Гуси гэдгийг чи манайхан яг орчуулсан байхгүй. Нуурын усанд галуунууд савраа сайхан угаажээ. Нэгэн сарал нөгөө цагаан хоёр галуу байжээ. Яг орчуулсан гоё. Тий. Гэхдээ хаврын найр юу гэдэг үлээ тэр чи юу гэж орчуулсан байлаа? Зүд нормгийн явдлын дуу гэж. Нэг айгүй ямар ч байсан гоё тий. За. Last Christmas Актараме Махо гэнэ. Юу хаан тийм бэ вэ? Энэ би комментэн дундаас л орж уншиж штэ. Хайртай бөөсийг чинь түү хайрцагт хийгээд хадгалъя. Бэлэг болгон бэлгэлье гинүү. Би нэр нэг амар дуу саналаа. Яг нөө юуг бас ингэж дуулдаг байсан. Тэр уг нь монгол дуу байсан билүү? Нөө нэг уйрын усаар шангаад саваад үргээд үхэр буугаар шумуул анги. Нөө нэг юуны дуу вэ штэ нөө нэг цуслангийн найзуудын дуу штэ. Тэрийг ийм болгоцсон байсан. Үхэр буугаар шумуулаа агнаад агнсан шумуулаа аяган тийгээд амтаа сайхан бууз хийндэ. Сайхан жавхаа бидэнд байна гэдэг. Яг үнэн тийм. За. Тийм дуу байсан. Йоо. И комбинзон джинстэй Сарагийн хуучин өмдийг гинэ. Рики Повери гинэ. Энэ нэрээ ариун болд найданд орж яг хэлсэн байна. За. Нэрээ нэг ийм дуу гэдгийг. За. Ста нийгмийн даатгалаа яаж төлөх юм бэ? Ста гэдэг ийм дуу байдаг. Нэрнгээсээ байдаг. Тэр нь ямар дуу юм яг жинхэнээсээ? Үйлжин нийгмийн даатгалаа яаж төлөх юм бэ? Үйлжин гуйжин чидгэл нэг тийм дуу байгаа. Гадаад дуулдаа тэгээ монголоор дуулсан бид нар. Тийм нэг дуу байдаг. Илэг нийгмийн даатгалаа яаж төлөх юм бэ? Яг тэгдэг байхгүй. Яг л тэгд дуу сонсогддог тийм дуу. Би тэр нөгөө нэг манжуурын толгод дээр нөгөө нэг дуу хийсэн байсныг танд дээр бас дуулж өгсөн тийм. За тэрийгээ дуулж. Тэр чи янз ирээд дуу. Герман зэргүүд Светлана гаваад явлаа. Тэгээд дотор хувцснуудыг хилээд аван л да. Тэр нь чинт одоо би яах вэ гэд. Тийм. Наад чинь бас тэгдэг байхгүй. Йоо. Нэг харахад одоо би яах вэ? Ер нь тэгэл ийм нэг дууг ингээ гуйлахлаар нэг жоохон садардуул болгодог дөө. Энэ цэрма давгаа шал малаа угаа гэдгийг юм манайхаа нэг юм орж ирээд ингээ гоё аятан ямаар байна. Аятан ямаар байна. Яа, суугэрчи гоё. За нэг уулзаа авчи. За 94 35 та дугаартай сонортой холбогдлоо. 94 35. Эмжил радио. Юм орж ирээд гоё аятан ямаар байна. За. За шууд. За энэ нөгөө нэг баяр сайхан мемэ унжуулаад гэдэг нэг дуу байдаг юм. За ламбата. За Каума гэдэг хамтлагийн ламбата гэдэг дуу. За дуулаарай. Баяр сайхан мемэ унжуулаад гэдэг. За. Өөр. За боллоо. За. За радиогоо унтраахгүй бол яадаг байх нь вэ? Ингээд сайн нь давхар цаана ингээд сонсогддог байх. Ууртаа дуу тэгээд шууд тасалчдаг. Тий. Энэ манай суугэржи гоё бичсэн. Долонжи ба чивсэн сихгүй. Яг үнэ. Snap гэдэг хамтлагийн Don't Believe the Happy-т нь юу үлээд нэг тийм нэртэй дуулдаа. Тэгэл яалч жоохгүй. Ингэж орчуулсан. Долонжи ба чивсэн сихгүй гэж. За дараагийн сонсогч 80 2 дэх дугаартай сонсогчтой холбогдлоо. 80 2. Эмжил радио. Байна уу? Оо байна. За өдрийн мэнд төргий шууд дуул. За нөгөө нэг хайртай бөөсий чинь төө юу гоё дуулаад өгөө. За тэг. Хайртай бөөсий чинь төө юу хайртан хийгээд хадгал юу төрсөн өдрөө чинь бэлгэл юу харин чи авах уу гэдэг байлаа. За тэгээд нөгөө нэг ахын хийсэн бас гоё дуулмаар санагдаа. Тэрэн давхартаад яг миний өмнө орчлаа. За. Аа нэг юм бол санаанд ороод. Уг нь бол энэ түмэн орж ил шүү дээ. Ашаанда би ганцаараа энийг дуусна уу? Баярлалаа холбогдсонд. За баярлалаа, баяртай. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За. За таньсан баяртай. Инх чаргал тоогоо юм уу? Тийм байна те. Нөө хашаанда би ганцаараа эн чинь бол нэг хэсэг өстой амар хийд болсон дуу шүү дээ. Оо тийштэй нэрээ юу зүүдэн дормгийн явдал киноны дууг сүүлчийн найраглал гээд Кивигийнхаа айгуу гоё болгож дуусан тий. За дараагийн сонсогч 80 техниктэй дугаартай сонсогчтой холбогдлоо. 80 техник энэ комментэр бол бас алж штэ нэрээ. Эндэл радио. Яа, санаа өдрийн мэнд. Өдрийн мэнд. За шууд дуулъя. А сая тэр нөгөө нийгмийн даатгалаа яаж төлөх юм бэ гэдгийг чи ингэж дуултыг. За. Нөгөө нэг хэсэг нөгөө амар тренд болоодсан бүжгэн дээр хүмүүс их дуулаад. Аа. Эста хүүди нийгмийн даатгалаа яаж төлөх юм бэ? Эста хүүди гэж дуултыг. За. Супер шүү, супер. Тэр нэг хэсэг айгүй тренд болоод бүжиглээд байдаг байсан шүү дээ. А тийм үү? Тэр аян дээр Тийм. Яа, эн чинь шаплалтай. Шапл бүжигний аял та. Тийм, шапл гэдэг бүжигний аял. За баярлалаа. За холбогдсонд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Сайхан өнгөрүүлээрэй. За. За. А нэрээ тэр нөгөө нэг дорны тэнгэр тутаманраад гэдэг энэ ч гоё дуу шүү дээ. Дайсны цэргүүдээ сонсоцгоо киноны дуу дамчаа ахын тоглос дуулсан киноны дуу зөндөө олон цэргүү тоглосон кино яасан зөвлөлт Монголын хамтарсан киноны дуу гэ. Аа бас эн чинь дөрөвдүгээр бадгийг нь би дуулж. Монгол дуу руу орох юм бол нөгөө нэг бид нар чинь юу яадаг гэсэн штэ. Нөгөө нэг сүнстэй дуу, тэнгүүтээ тим өмнө нөгөө нэг дуу гэд ингээ баахан бас шоглцсон байдаг штэ тий. Тэнгүүд нөгөө нэг сүнстэй дуунд чинь нөгөө нэг зулай дээрээс чин наран болон төөнөч жилүү юу хэлчихлээ. Сүнстэй дуу чинь нөгөө нэг чамааг эн чинь энэ дууны нэр нь өөрөө чамааг тойрон эргэлдэг нь ахгүй юу? Тэгээ эн чинь сүнстэй дуу ахгүй юу? Сүнстэй дуу чинь нөгөө юу биш юм уу? Чанаад байх нэ. Чанх дэргэд хүүхэд уйлах юм аа. Бас өөр зөндөө олон сүнстэй дуу байгаа. Нөгөө юу бас байгаа штэ нөгөө нэг тас яг гоё орж ирж байгаа чинь мартуулчих юм аа. Аа нөгөө нэг гэл хар шөний зүүдэн тэр чи аим шиг дуу штэ. Салбуурал үстэй ирвүү. Тэр чи аим шиг дуу штэ. Тэгэх юм бол өстө угаалчих те. Яг ингээд дунтчихсан чинь салбуурал үстэй нөхөр ирвэл өстө угаалчих. Тэнгүүтээ нөгөө нэг Или балаа хүний дуу гэдэг тэнгүүд нөгөө нэг ихэл залуухан санагданда бодогдондоо гэд. Тий. Хэлсэн өмсө тоолохуда болихуда хөө. Залуу хүний дуу гэж гоё дуу байгаа шүү дээ. Тэр нь ямар дуу? Битгий цайгаас өглөө битгий болоос. Наа чи хулгайчийн дуу. Шалгатай л байхгүй юу? Наа чи хулгайчийн дуу. Хулгайч нарын дуу сүлд дуу гэж байгаа шүү дээ. За 72 12 дугаараас гадаадаас холбогдсон. 72 12 Angel Radio. Аа сайн байна. За сайн байна уу? За шууд дуул. А энэ жаахан юм нэмэх 18 талын дуу бол хамаагүй. Хамаагүй. За. Энэ юм жохлоо изгэлээ хоёрын дуу байсан юм аа. Айгүй гоё дуу байсан. Ампалч мөр хүчинд жоног ондорсон бүргээд байсан. Энэ өдөр тэр дөрвийн харын өдрөө энэ өдөр энэ хар тэр дөрвийн анхны хараа гэж. За ахаад юу яахгүй чиний дуу нөө утас чи ингээд шуугаад болжмор 39-нээс хойш юу ч сонсогдсонгүй. Хаанаас холбогдож байгаа? Хаанаас холбогдож байгаа? Би энэ Улаанбаатараас холбогдож байна. Аа яг IP дугаар юм уу те? Яг одоо тэгж байгаа л дуулмаар байна. Тэгэхгүй бол орж гараад ерөөс юу ч сонсогдсонгүй. Манай хүмүүс таашаал авсангүй. За. Байна уу? Байна уу? За бүр тагарсаа. Бүр За тагшлаа. яг ингэх гээд Улаанбаатараас IP дугаараар залгацсан л юм байна л да. Үерийн усаар өмдөө угаагаад за дээшээ явчлаа. За. Аавыгаа би алгадаж унгаана, ээжигээ би илэгдэж унгаана гэнэ. Ямар амар юм бэ Бүү Батар Цэдэнхүү ийм ямар дуу вэ? Нөгөө нэг аавыгаа би нөгөө нэг аав минь зулаа гэдэгтэй л адилхан л дуу байх хэвээр. Энэ нөгөө нэг эхийн үслэн гэдэг нэг арчилсан солонгос кино гэдэг гэсэн шүү дээ тий. Тэр киноны үгсэн тэр нэг бас нэг ийм дуу байдаг гэсэн шүү дээ нөгөө нэг цэцэг аваарай, цэцэг аваарай, улаан ягаан өнгийн цэцэг гэдэг чинь бас уул нь бол солонгос хэлээр нь бас монголчилсан котосива, котосива яасан ийсэн юу ч гэдэг лээ мэдгүй бас тэгээд дуулаад байдаг гэсэн шүү. Энэ хорвоод ээж сайхан гэдэг чинь бол яг жинхнээсээ үгэн тэр тий. Тийм. Тэр чинь бол хятад дуу, хятад киноны дуу тий. За. Юу нөгөө нэг түрүүний ганхуу ахын дуулдаг дууг дэнгийн гэрэлд харсан чинь дэгжин маягийн хүүхэн байна болгосон. Сүүлд цэнгэр дэлгэцээр ганхуу өөжгөө хоёр дуулсан гинэ. Оо яг үнэ энэ нөгөө нэг Япон голын эрэг дээр хоёр залуу уулзаа тэр чинь бол бүр нөгөө нэг ямар хайр үлээд тэр Япон киноны дуу шүү дээ. Энэ мэдээж орчуулаагүй. Энэ бол манайхан зүгээр аян дээр нь таруулаад юу яасан баг. Тий, дуу хийсэн баг. За дараагийн сонсогч 9936 та дугаартай сонсогчтой холбоотлоо. 9936. Эмдэл радио. Байна уу? Байна. За шууд дуулъя. За. Анси тайлан үдийг нэгэд ороод ирлүү чи. Орны өмнө нацад цугаад цугаад байлгүй чи гэдэг дуу байна. За тэгээд Арай дээрээс зулай цолом томчвлоо. Ороод ирэхсэн би нуугдаж амжлаа, бултаж амжлаа гэд. За. Тэгээ аль болоо ачээ аль болоо очээ ангалзаад байвал чинь наадаа хэлчих шүү гэд аян болдгоо. Ошиж түрүү тэгээ тэр нөө орны өмнө хүнлөө дангаад зүгээр чгүй бас найширгээд байна. Аль болоо очээ аль болоо очээ ангалзаад байвал чинь наадаа хэлчихин шүү. За. Нэг нэг тэр ансиг тайлан үдийг нэгэд ороод ирлүү чи. Орны өмнө нацаа суугаад хуугаад байлуу чи гэж. За тэгээд яадаг юм бэ? Наадхыгаа үргэлжлүүлдэг. Тэгээд бас нэг юм дуусан шүү дээ. Нөгөө нэг Птица шаас тэгээд дуусан чинь Битиша завтра чимчир лүчэ чимчира гэж явж өгдөг жоохон. Аа тий. Аа наад чинь нэг юм байсан. Мангар бүд маргинаг машин шипрээр тарьжээ. Орж өгөхгүй болохоор нь Орсын бакалавр өшгөлтэй илүү. Гарч өгөхгүй болохоор нь газ машинаа татчихээ гэд. Тий. Аха нөгөө Кавказд болсон. Ургацын далай байсан тий. Ургацын далай ургаагүй балай гэж. Тий. За баярлалаа. За холбогдсонд баярлалаа. За. Энэ бас нэрэ тэгдэг байсан нөө. Майкл Джексоны Smooth Criminal гэдэг дуулдаа энэ чиний боб байна. Тэр чиний боб байна. Цааш нь хийдэ гэдэг. Нэрэ тэгдэг байсан. Йоо. За дараагийн сонсогч 8098 та дугаартай сонсогчтой холбоотлоо. 8098. Эмжил радио. Байна уу? Байна. Сая нэг 72 12 дэх дугаараас алгаад. Аа за. За тэгээд жоохон тод хүлээж байгаа л орлоо. За. За тод дуулъя. За одоо тод дуулна. Одоо энэ сайн сонсогдох байхаа. Болж мөр хүчинд жоног ондорсон бүргээд байсан бовно босоод огтон нэлдсэн зам байсан. Энэ өдөр тэр дөрвийн анхны өдрөө энэ хайр тэр дөрвийн анхны хайраа гэдэг юм байна. Хэн зохиосон? Йоо. Энэ зохиогчийн нэр нь бол нууцлсан дээр баха. За баярлалаа. За. Бол ер нь уурлахаар дууссан. Тийм байна. За холбогдсонд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За. За баярлалаа. За. Йоо. Өөр чи ямар дуу явж илаа түрүү. За. Орос цэргүүд манай нутгаар дайраад өнгөрөхдөө гэж байна. За, Истина Зимсте бай Сигада гинэ. Оо. Ямар дуу юм? Бүр манайх ч биш үү? Бүр реклам болгосон тийм говьлсон дуу байгаа юм биш үү? За, ямар дуу юм? Америкийн нөгөө нэг Young Men's Christian Association гэдэг Одоо амар том хүүхд залуучдын байгууллага байхгүй юу? YMCA гэдэг чинь тэдний сүлдөө байхгүй юу? Аа, тэрийг нөгөө тэр сапу дэрэрэрэ сапу гэ. Сапу гэж нэг компани байлаа. Тэгсэн чинь Камертоныхан тэрний дуугүй бол сапу гэдэг нэртэй дуу хийсэн ч байгаа. S A P O ч илүү те. Балаа дуу байсан шүү бас нэрэ. Йоо. За солир хүний дуу гинэ. Уул үл нийлэн харагдах умрын цэнхэр ханга минэхөө. Ээж минь ямар ширүү хөхтэй юм бэ? Харин актер ширүү хөхтэй юм байна. Гэтэ тэрийн дээр мэдсээр ижиж анжгаа угаасаа тэр мүү залууг чаавас дахин дуулуулаад нөгөөдг нь хөөрхий анх уулна дугаараа нууслыгээд IP дугаараас орж ирсэн чинь өөрийнхөө дугаараар орж ирээ. Йоо. Аа. Өрөөний салхи өвчнээлттэй байла. Өндийгэд харсан хүүхэн байла. Яг гэт очтол шанаа авла. Сандраад харсан тэр байла. Гинэ хишгэ гэдэг сонсог. Йоо ямар илэг аваайсан юм бэ. Алтай биш. Хувийн сургуулийг алтан биш. Модон боосхийг алхаж биш мөлхөж орсон гэд. За тийм дуу байдаг. Бас ингээд юу яатсан. Йоо. Энэ дээврийн цонхоор харсан чинь дэндүү хөөрхөн охин байна. Дэрэгдэн очоод харсан чинь дээрээ шүдгүй, дороод шүдгүй чавганц байна гэдэг. Хөө энэ ингэж штэ. Я хүүхэн жамба. Аа эн чин я хүүхэн жамбо гэдгийг я хүүхэн жамба я хүүхэн жамба гэнэ. Жамбатаага зайлаарай зүгээр. Йоо. Одоо ч те манай англи хэлтэй найз штэ. Бүр англи хэлтэй англи сураад ирсэн нөхөр. Гвая хэвээрээ штэ. Тийм үү. Тийм шүү. За. Ууг нь тэр чинь voyage гэдэг дуу шүү дээ, тий. Аялал гэдэг дуу гэсэн чинь одоо ч гвая гараа шүү дээ. Саяны тэр нөгөө нэг хүүхэн орж ирээд нөгөө дуу дуулсан шүү дээ. Тэрнийг нанзад бямд орж гэдэг сонсогч бүр сайхан дэлгэрүүлээд бичиж толгой дээрээс толгой хагчим том чулуу унаад ирэхийн цагт нь бултаж амжнаа. Олон охид намайг хараад бишрээд овоо сэргэлэн банд байна гэж магтнаа. Айдаа үүнийг авахаал самбаа гинэ гэдэг чинь. Аа эн чинь нэр нөгөө төмөргаан дуулсан дууштай тий. Толгой дээрээс толгой хагчим том чулуу унаад ирэхийн цагт нь бултаж амжнаа гэдэг юм шүү дээ тий. Казак дууг нөгөө ингээд бас нөгөө монголчилсан дуу чинь нөгөө нэг гарынхаа хумсыг авахгүй бол авсандаа уурчих шүү, авсандаа уурчих юм бол авгаа ирээ загна шүү ахтаамаа гэж дуу байна. Хөдгийнхөө хумсыг авахгүй бол хөнжлийн давуу уурчих шүү, хөнжлийн давуу уурах юм бол гөгшин ирээ загна шүү ахтаамаа. Бүрөвд орж эдшин оров гэдэг эчин оров бэлгүүд. Гэхдээ яг энд эчин оров гэж үтсэн биш үү? Ингэнэ сарл шинээлээ тайлж хаяад буурал найзаа будаж аллаад хотын барилга дээрээс дайчин нөхрөө түлхэн унагваа гэнэ. Ямар амар юм бэ? Танай дархныхын ийм амар юм хийдэг байхгүй даа. Дуулаад шоронд орсон гэж байгаа гэж штэ. Тийм бэлгүү дээ. За үсгэлэн хүний дуу гэсэн чинь эзгий аруул ёроолн дэвтээсэ гинэ. Йоо. Гадаад дуунууд нэрэл тиймэрхүү ингэж л орчуулагдаад явж ич тэ өөр юм. Тэгэл яг та нөө хэлгүүгээр л зовлоо шүү дээ тийм үстэй. Аа тэр аавыгаа алгадаад ээжигээ илэгдээд гэдэг чинь 9 сарын нөгөө 9 сарын нэгэн боллоо ерөөсөө бидний баярдаа гэдэг тэгж гуйж дуулдаг байсан гинэ. Аа аавыгаа алгадаад ээжигээ илэгдээд эрдэм сургаар явлаа да гэх юм уу? Ямар амар юм бэ ч. За. Ингэнэ би нөгөө нэг писимол хямдрал зарласан байна. Шинэ ноны шинэ жилийн мэндийг хүргье. Худалдаа авсан хүн бүрт будаа агшаач пэйж эндүүцэн билетэг бэлэг болгож гин гинэ. Йоо. За чанга дэргэд хүүхэд ойлгох шиг чинь чөтгөртэй дуу гэж байна. Уул үл нь нийл дарагдаад чинь солир хүний дуу гэж байна. Уняар татсан хаврын орой уянгагийн гэрлүү гитэж явхад урдуу татсан морины уя уулан хоолой тасчих шахлаа гинэ. Ямар амар юм ёо. Манайхаас та алд юм бэ нэрэ. Энийг би бүр анх удаа үзэж шээ. За. За ёо зүгээр энэ нөө лаажин дөө гэдэг шиг юм болж байна. За ингээ комментууд бол урссаар байна. За энэ хүрээд 2025 оны 9 дугаар сарын 16-ны Мягмар гарагийн Үлэг гэр бүлийн үеийнхэн нэвтрүүлэг та динозавр амьдаар нь харсан уу гэсэн яриатаагаар шууд хүрээд өндөрлөж байна. За анжаа баярлалаа. За баярлалаа. Өргөлөөл эрхэм сонсогчдаа за бүрийнхэнд явдаг радио Атласаа хүлээн авч сонссны дараа за Янаг яах вэ нэвтрүүлгийн шинэхэн дугаарыг хүлээн авч үзэж сонсоорой. Дэлхийн монголчуудын Angel Radio 88.3.